сайн байцгаана уу хүүхдүүдээ. Хөгжмийн ертөнцөөр хамтдаа аялцгаая. Өнөөдөр бүгдээрээ энгийн хөгжмийн зэмсэг ашиглаж хоёр хоолоогоор хөгжимдөх нь байна. Эхлээд хичээлдээ сургачиг дэвтэр үзэг харандаага бэлтгэн. Бишхөр хөгжим, пианока хөгжим, энгийн хөгжмийн зэмсгүүдээ бэлтгэрэй. Дүрс бичлэгийг үзээд хаялгуугаа сайдар сонсоорой. Сургачгийн 64 дэх хуудсан дээр байгаа шүү. Twinkle, twinkle, little star, how I wonder what you are. Up above the world so high, like a diamond in the sky. Twinkle, twinkle, little star, how I wonder what you are. Twinkle, twinkle, little star, how I wonder what you are. Up above the world so high, like a diamond in the sky. Twinkle, twinkle, little star, how I wonder what you are. Хөгжимдөгтөө эхлээд хөгжимдөх дүрмтэйгээ танилццгаая. Нот бичвэрийг ажиглаж хэмнэлээр хөгжимдөн. Алга даших юм уу? Савх мод ашиглаж тогшиж болно. Аль эсвэл ширээгээ тогшиж болох байх шүү. Игшгүүдийн хөдөлгөөнийг ажиглаад нотоор дуулах. Хүндрэлтэй эсгүүдийг ажиглана. Тэмдэглэгээний дагуу амьсгаагаа зөв авах нэ. Хурууны дугаарыг баримтлана. Нот бичлэгээс хоолой тус бүрээр нь хэмнэл аялгауны хөдөлгөөнийг ажиглаарай. Хэдэн хоолоогоор хөгжимдөж байна вэ? Хөгжмөө сонсцгоё. Зохиолыг уран яруу болгохын тулд ямар тэмдэглэгээ хэрэгтэй вэ? Темп нь дунд зэрэг байна. Ямар тэмдгүүд нэмэгдсэн бэ? Зөөлөн, чангавтар, зөөлөн, зөөлөвтөр. Энэ ямар тэмдэглэлээ өгтүүдээ? Чангаас аяар, аяараас чанга. Нэгдүгээр хоолой хэмнэлийг тогшцгоё. Хөвгүүд тогшоорой. Хэмнэлийн хүндрэлтэй хэсгийг анхаар цайтар давтаарай.
бидний хүндрэлтэй хэсэг энд байна. Айзын хэмжээ 4/4-т. Ямар нотнууд байна? 4-т хагас нотнууд байна. Өөр ямар тэмдэг байна хүүхдүүд ээ? Тийм. 4-т нотны пауз буюу зогсоц байна. Хэмнэлээр хамтдаа багшигаа дагаад хөгжмөдөрөө 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4
3 и 4 и 기 2 и 3 и 4 и 1기 2 и 3 и 4 и 1기 2 и 3 и 4 и 1기 2 и 3 и 4 и саяны хэмнэллээ хэдүүлээ игшигжүүлээд игшгээ нэрлэе. До соль соль ля ля соль фа ми ре до соль соль фа ми ре соль соль фа ми ре до соль соль ля ля соль фа ми ре до хөгжимдөгтөө тусгай тэмдэглэсэн хэсэг дэх игшгийн үсрэлтийг анхаарч хурууны байрлалыг давтаарай. Аялгауны хурд хүчний тэмдэглэгийг анхаарч сэтгэл хөдлөлөө илэрхийлж хөгжмөөрэй. Хүүхдүүдээ гэрт чинь та нарт ямар бишгүр байгаа вэ? Бишгүрний ард тал B үсгтэй байвал барако бишгүр. G үсгтэй байх юм бол герман бишгүр. Тэгвэл гэртээ альж бишгүр байсан хөгжимдөж болох байх шүү. Барако бишгүр, герман бишгүр хоёр маань зөвхөн фа гişгээрээ л ялгаатай шүү. Барако бишгүрэн дээр фа гişгийг ингэж аавна. Герман бишгүр дээр фа гişгийг ингэж авах байна. Хурууны дугаараар хамтдаа гişгүүдээ тоглоцгоё. До соль соль ля соль фа ми ре до соль соль фа ми ре соль соль фа ми ре до соль соль ля соль фа ми ре до. Одоо бүгдээрээ 2 дугаар хоолойныхоо хэмнэлийг тогшоорой. Гэхдээ одоо огтуд тоглоё шүү. Хэмнэлийн хүндрэлтэй хэсгийг анхаар сайтар давтаарай. Хэмнэл 4 нот цэгтэй. 4 нотны зогсоц. Хагас нот, 4 нот, 8 нотууд орсон байна. Хэмнэлийн хүндрэлтэй хэсгүүдийг тоглоцгоё. 1기 2 и 3 и 4 и 1기 2 и 3 и 4 и дахин багштайгаа тавтаад тоглоё. 1기 2 и 3 и 4 и 1기 2 и 3 и 4 и одоо доотлын хэмнэлийг хамт тоглоё. 1기 2 и 3 и 4 и 1기 2 и 3 и 4 и дээдх нотносоо зогсоцороо ялгаатай байна. Одоо эхнээс нь хамтдаа хэмнэлээр тогшъё.
1기 2이 3 2 4 2 4기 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 2이 3 2 4 2 Сайн байна хүүхдүүд ээ. Одоо хэдүүлэн хэмнэлээрээ тогтсон бол их шигжүүлээд ихшгээ нэрлэе. До, ми, соль, 2 дугаар октавын до, ля, 2 дугаар октавын до, ля, соль, фа, соль, ми, до, ре, до. Соль, соль, фа, фа, ми, соль, ми, ре. Соль, соль, фа, фа, ми, соль, ми, ре. До, ми, соль, до, ля, 2 дугаар октавын до, ля, соль. Фа, соль, ми, до, ре, до. Одоо хамтдаа хөгжимдий. Хөгжимдөхдөө тусгай тэмдэглэсэн хэсэг дэх игшгийн үсрэлтийг анхаарч хурууны байрлалыг давтаарай. Аялгауны хурд хүчийн тэмдгийг анхаарч сэтгэл хөдлөлөө илэрхийлж хөгжимдөөрэй. Хүүхдүүдээ хөгжмөөр тоглохдоо хурууныхаа дугаарыг баримтлаарай. До гişгдэр 1-р хуруу, ре гişгдэр 2-р хуруу, ми гişгдэр 3-р хуруу, фа гişгдэр 1-р хуруу, соль гişгдэр 2-р хуруу, ля гişгдэр 3-р хуруу, си гişгдэр 4-р хуруу, до гişгдэр 1-р хуруу. Саяны тоглосон аялгаугаа хоолой тус бүрийгээ нийлүүлэн тоглоцгоё. Найрал хэлбэрээр хөгжимдөө шүү. Хөгжимдөхдөө сэтгэл хөдлөлөө илэрхийлэн утга санаа аялгауны хурд хүчлийн тэмдгийн дагуу хөгжимдөөрэй. Багштайгаа хамтдаа уран яруу хөгжимдсөн хүүхдүүдтэй баярлалаа. Гэрийн даалгаварт чиний хөгжимдсөн аялгауны хурд удаан нь юунаас шалтгаалсан бэ? Зөв хариултыг сонгоод дэвтэрдээ бичээрэй. Хүчлийн тэмдгүүдийг нэрлээд хүчний өөрчлөлтийг өгсөх өрөөдөх дараалалд оруулаарай. Хичээл идэвхтэй оролцсон хүүхдүүдтэй баярлалаа. Баяртай.